Хин мэлээ? Нэг ах тоглоод идэж штэ. За, сонсъё. Алж ш төө. Баяр үргээ, мундаг юм биш үү чи чинь бүр. Аа, би идсэн юм шиг харагдаж байна. Аа, 19. На wait, wait, 18. No. Хитэ. 21. Бас залуу залуу харагдана. За, амжилт, bro. Амжилт, bro. Та мөн үү? Чи мөн үү? Аа, Ай. Ай. би яг тэнд таарна гэж мэдрээсэн юм аа. Чи яасан амар дотоод мэдрэмжтэй залуу вэ? Би бишги бэлгэндээ нэгдсэн байгаа. Okay. Чи юу харж байна? Юу. Би таны нэг тэр бон хүн тараад илүү. Энэ чи яа нэг авнаа гэж боддог. Хөө, нэг хүн тараахгүй штэ. Гэтэл би авна. Би бодоод бодож байгаа. Бодож байгаа, тий, бодож байгаа. За, okay, амжилт. Хөөе. А, миний юу сонсогдохгүй юм та хэдэд, микрофон? А, микро voice сонсогдохгүй нэг нүү? Уул нь audio capture дээр бүгд ажиллаж байна да. А, мик байгаа үстэй, тий? Нэг, хоёр. Юу? Stream хийгээд байгаа юм уу? Тэг чинь. Чи яаж мэдээд байгаа юм? Үцаа бүр Сайн шоолно. Үгүй, би ичээд ингээд инээж штэ. Аа. Чи тийм царай чинь бүтэн гарахгүй байгаа юм чи юунд нийчт. Stream хийж гэхэр чинь бас тэгэл амар ичиж штэ. Би. Эй, наач худлаа юм шиг. Ахш. Чи яага уйлаад байгаа юм, bro? Харин ийм юм үйлээд. Хүй, яасан эр хүн яага уйлж байгаа юм? Мэдгүй. Юу тохиолдсон юм? Хэцүү байна энэ. Юу? За, bro, яри. Яасан, bro? Юу болсон юм? Хай. Хай. Хай хай, найз чи яага уйлаад байгаа юм, bro? Мэдгүй яхаа. Охин мохин талаа ирсэн юм шүү дээ. За, охиноос болж уйлахгүй шүү, миний өгшөө. За. Хөөе, амьдрал баялаг штэ, юу эмхтэн хүнээс болж уйлах вэ? Харин тийм ээ. Харин тийм ээ. Эр хүн амжилттай байвал эмхтэн хүн араас нь явна, эмхтэн хүн гоо үзэсгэлэнтэй байвал эрэгтэй хүн араас нь явна. Ерөөсөө л алгоритм нь энэ штэ. Харин Тийм, тэгэл чи амжилттай байвал тэгэл болно штэ. Чи хэдэн настай юм? Хай. Би 18 настай. Чи танаа уйлаадс найз чи хэдтэй юм? 17 настай. Оо, 17 таа. Bro, одоо шууд маргаашнаас gym д ям, төмөр өрг, төмөр өрг. Аа. Мөнгө бол өнгө ор. Март. Шархаа буцаага цэцэг болгож ургуул. Угсаа бүх хүн хаягд юм өө. Бүх эрэгтэй хүн наадах чи үздэг юм bro. Санаа зовлтгүй наа чи нэг онц юм биш. За. Эдэрт орохгүй байна те. Миний саяны яриа ерөөс орохгүй байна те. Таав чинь одоо юу гэж. Эй, төөг шүү дээ. Төөг шүү дээ. Сайн уу? Сайн сайн уу? Юу вэ? Тайван сайхан да. Би нэг хав хар үнтэй л яриад шиг байх юм. Хүн байна уу? Ер нь нийтээрээ л харанхуй байгаа үстэй. Ер нь жоохон харанхуй. Харин энэ ямар хар бараан дарк ертөнц үү те. Харин тог тасарчаад наа гэж. Та чи яагаад амар өм ордог болчих. Шээ би яриа Оме руу орж үзээд эн чин хүмүүстэй харилцаа хийгээд видео хийхээр тэр чин буудаад сая сая views аваад ах юм шүү дээ. Тэгэхээр таны нөгөө өөрөө ч нөгөө та нэг GTA-гийн тийм ертөнцийн AI-аар янзлаад байсан шүү дээ. Тэр гоё юусэн үү? Таалагдсан уу? Тий, тэр гоё юусэн таалагдсан. Yes. Хөөе, тийм тоглоом гаргуул яах вэ? Гоё. Надад л ер нь бол таалагдсан. График төр нь бол таалагдсан. Тэр яг шалж байгаа. Тий, яг шаасан хэл. Тэр хөөе багшийн дээд дээр 2 зураас давхар давж иргэдэг гэдэг бол бүр алсан байгаа үстэй. Тий, тий. Орчин бол орчин нь бүр нам шааждээ тий. Одоо бид нар бүр дараагийнх нь бүр амар юм гаргана. Та ихтэй яг тийм тоглоом гарвал гаргаж чадах юм уу? Яаж та чи хэдэн тэрбум доллараар босдог вүлээ? Хэдэн зуун сая доллар вүлээ? Яг хөө AI жоохон хөгжчихвэл шаахлах. Тийм л ахaltaа. Одоо яг Монголын одоо хамгийн амар тоглоомч тэр нэг Rocket Bay-г гаргаад авчихлаа хаа. Тийм үстэй. Тийм. Гэтэ тэр одоо бол ер нь AI-ийн ачаар бол тэр нь тиймэрхүү тоглоом, тэрнээс гайгүй тоглоом хийж болно. Гэтэ баг хэрэгтэй, мөнгө хэрэгтэй, сэтгэл хэрэгтэй. Тэгээ тэр нь надад бүрдэх нүг юм шүү дээ. Өөр юу байна аашгүй дээ. Та Монгол ирсэн үү? Монголд л байдэн шүү дээ би ч угаас. Аа, угаас байгаа юм те. Угаас байгаа. Аа, nice nice. Одоо ингээд ярьж байгаа л ингээд яран дундуур нэг жоохон туслал бичлэг хийхээр бас хандлтанд дайжгүй байгаа даа. Хөөе. Амар хүн үзчихлээ. Ер нь ялгаатай байна өмнөхөөс. Хөөе. Ер нь энэ Omegle рүү ч орж ирээл лосол мосол чинь тэгэл од болоод байгаа юм шүү. Тэр лосол нь Омегаар Омег TV-гээр гарч ирсэн юм лээ шүү дээ. Яг нь шууд ингээд хүмүүсийн нэг амьд харилцаа хүмүүст аюу сонирхолтой болтой. Тэгэхээр би одоо ширээ балбаал хэн намайг зогсоох ингээл та хоёрлоо ойрлоо тэгэл. Тий, тий. За та хоёр эрэгтэй өнөр ойрлох юм жаа. За за бай. Тэр Дуата. Нэртэйгээр нь хөөм илч өчтэй. Йоо! За юу вэ? Нэр юм уу? Юу чи яагаад намайг харааж байгаа? AI биш үү, bro? Сайн байна уу? Төгөөгийн AI хувилбар байна. Аа, за сайн байна. Стрим шаасан. За чи ингээ од болсон дуус. Чав 30 мянган үзэж. А нэр юм уу? Гэн гэн. Чаа ингэ юу вэ? Аа, өөрөө. Хөөе, би ингээ эрэгтэй гэж сонгочод хахад яагаад над дээр дандаа эрэгтэй хүн гарч ирээд байгаа юм бэ? Эмэгтэй хүмүүс нь сөхөөлөхгүй. Аа, тэгээд ингээд маа гомор ингээд бананы хаант улс бүтээ гэж байгаа юм уу бид нарыг? Ингээд sausage party хийх юм хоёлаа. Аа, шат. Sausage party бүр амар шат. Тэ бүгдээрээ нэмдэг. Хүүе. Юу яриад байгаа юм бэ? Хөөе, энэ ер нь айгу гатах. Бүгд зугтаац. Дэмждэг шүү. Юу дэмждэг чи? Таныг дэмждэг шүү дээ. Намайг уу? Таны тийм бодол санаа ярьж байгаа бүх зүйл чи амар гоё. Цохиоч. Гараа. На гараа яатсан юм бэ? Гараа ижлэгээд. Чи энэ чи яатсан юм бүр амар түлэгдээ цусгаа очсон юм шүү. Үгүй түлэгдээгүй юм. Шалбарсан. Шалбарсан юм аа. Чи уул хадан давираадсан юм. Үгүй. Юу хийж байгаад эндээ шүү эндээ яач тээ. Юм өргөж байгаа. Хөө байж ганц юм. Чи идэ. 18. Аа яа окей. Тэгвэл зүгээр зүгээр асуудал ахгүй зүгээр би яар нэг травматай маа гэж. Та нэг гэрийнхэн яатсан? Би ганцаар идсэн шүү дээ. Oh shit. Тэгээ чи хар шун ингэ сууж болж байгаа юм уу? Харин найр үдүү тэгээд Зүг зүг. Ганц асуулт байна. Энэ Omi TV дээр эрэгтэй хүн нэх байд юм уу, эмэгтэй хүн нэх байд юм уу? Эрэгтэй баг. Одоо чамтай таарч байгаа хүмүүс хэдэн хүн эрэгтэй байна? Бүгдээрээ эрэгтэй. Oh shit. За за за. Нэг асуулт байна. За. Хэрвээ усанд сэлэх бие гой хөгжүүлд юм бол халим ягаад тийм заван бий те? Тий. Окей, за тэгвэл үнэхээр чин сэтгэлээс асуух нэг асуулт байна. За. Кино театрт ороо суун штэ. Тэнгууд би ингээ ундаага барьсан байж байгаад би яг аль талынх нь бүрийнх рүү хийх ёстой тийм. Өөрийнхөө суудлын ажиглаа. Харин аль нь баруун зүүн? Баруун. Аа, окей, окей, ойлголоо. Би арай ойлгохгүй байсан. Та ямар сонин асуулт асуудаг аахгүй. Малгайчин гоё юм. Баярлалаа. Сая чи тийхүү. Миг. Аа. Хай. Хойшоо бандж штэ. Замэн одоо. Сайн сайн байна уу? За за бич яваа. Дайчсан бүгдийг Энэ яагаад надтай таарсан хүн болгон яг опста. Огч. Би яг сүултээ бүр яг солиорлоо. Яагаад? Би яг яачаад байгаа юм бэ? Гэтэ би нэг нүүн ингээд бичлэг байна гэж харсан шин. Гэхдээ би угаасаа л бичлэг байгаа зү. Ойлгомжтой. Угаасаа бичлэг шүү дээ. Гүн нэг тийм нэг хүмүүс чинь ингээ нөгөө бичлэгийн янготод зүгээр ингээ дэлгэцэн ингээ харуулаад байж байдаг шүү дээ. Аа. Тийм тийм байна л гэж харсан. Окей, нэг асуулт байна. Миний ярьж байгаа зүйлтэй чи хэдэн хувь санал нийлдэг вэ? 1-ээс 100-ийн хооронд. Би үнэхээр намайг үнэхээр уучлаарай. За, шууд хэл. Хэдэн хувь? 50. Би тэгээд 50 F авчиж байгаа юм уу? 50 F-д орд юм уу? Би яг зарим зүйл дээр нь 100%, зарим зүйл дээр нь юусэн санал нийлдэггүй. Тэгэхээр яг дунд нь оруулаад 50 гэх юм уу? Damn, би тэгээд 50 F авчим ядаж 60 дийч байхгүй юм уу те? Окей. Чи зүгээр шүү дээ. Та хизэнээс ингэж Омо ТV ордог болчих уу? Яг яг өчигдрөөс. Аа, одоо энэ гай олж цацагдгаа. Мэдгүй магадгүй шүү. Та шууд явж байгаа юм уу? Яа, хоёулын 30 мянган үзэж байна. Яана. Сайн байна уу монголчууд аа. Аав ээжтэй минь төрөх юм уу? Манай аав ээж үзэхгүй хүү. За, Facebook дээрээс үзчихэндээ дээ маргааш ихэд. Манай аав ээж жоохон тийм сошиалд итгэхгүй хүмүүс уу? Аа, за, окей, окей. Аав ээжээс бусад монголчууд минь сайн байна уу? Сайн байгаа хаа миний монголчууд. Яг тийм амар бэ жоохон хэл мэл санал гуглдуу. Яаж? Одоо би дараагийнхаа орж байгаа хүндээ юу гэж хэлэх вэ яг? Яаж би санал өгөх юм? Ингээ Facebook мөх дээр те би өнөөдөр орой ингээ Омо ТV орно гэх юм би Омо ТV орж ирэхгүй шүү. Йоо, надад 50% санал нийлдэг болохоор уу? Үгүй тэр чин яг ингээ зүгээр ярьж ивэл өөрөлдөө ингээд бичлэгийн донд орно гэхлээр чи бас чанга штэ. Гэтэ одоо ингээд яг ярихад надад чи ингээд санал нийлж байгаа бол чи стил 50 байна уу эсвэл 100 дээр зүгээр асуудалгүй харилцаж болж байна уу? Яах вэ? Дэжүү шүү. Окей. That's bye. Дата айгуу суугаа. Сайн өдөр хөмсгүй гэсэн. Би ерөөсөө юус дарах хэрэггүй мэн. Угаасаа бүх хүн намайг скиплэл дууссан юм байна. Зайлцал. Ой. Сайн уу? Сайн сайн юу энэ да? Одоо стрим хийж байх тий. Аа яа, чам 30 мянга үзэж байна. Хоёул ингэ чимээгүй ингээ awkward юм байдал үүсгээл ах юм бол маргааш чи угаасаа viral болно. Sorry bro. Би нөгөө таны читаг үзсэн байхгүй юу? А за. Хэр үсэн? Тэгээ ингээд гоёсэн мэдээж гоёсэн. Nice. Гоёлгүй ах уу? Гэхдээ гэхдээ байхгүй мó те? But байхгүй. Гэхдээ хоол нь өөрөөс бах. Хоол нь жоохон ялгаад. Юуны Монгол хүмүүсийнх нь ярьж байгаа болоо юу? Тэ. Ах нь удаг бууз гэсэн юм аа 500 төгрөг нөө. Окей. Читагийн тим тоглоом гаруул чи тоглох уу? Монгол тоглоом. Тоглож үзэх л бах те. За гацчлаа. Гүйлгчлээ. Оо төөгүй шүү дээ. Хөөе ганц султ байна. Надад таарсан хүн болгон зүгээр шууд өө төөгөө шүү гэдэг. Намайг одоо бүгд танд юм ааш. Яаж? Монгол хүн болох нь юм эддэг шиг юм дээ. Бараг боёнгон жагаа ах шиг болсон юм хайш дээ. Бүх хүн таньдаг наац өө fuck. Угаасаа хүн болгонд юм хэрэгтэй контент одоо реал мөрөлийг оруулдаг болохоор угаасаа тэгээд Аа тэгвэл та хоёр намайг ямар нэгэн байдлаар дэмждэг мөн үү? Мөн. Yes yes. Төг ах юм уу? W Ингээд Омег TV дээр ингээд бичлэгийг оруулж байгаа чи үзчихсэн Би бүр таны ага эко моб гэж ярихад би бүр нэг хэсэг судалж үзсэн шүү дээ. За тэгсэн яасан? Тэгээ нэг бодлын нэг жоохон залхуутай ч юм шиг нэг юм жоо Чи тэг яаж мөнгө олох гээд байгаа юм залхуурахгүйгээр. Залхуурж хагаад. Гэтэ амар хүнд хэрэгтэй юм ярьдээ шүү. Хүнд хэрэгтэй юм ярьдээ шүү. Хөөе та гур юу юу дээ? Би сурдаг. А би бол цагдаа. Аль дүүргийнх? Одоогоор яг нөө нэг нөөцөнд байгаа байхгүй цагдаагийн байгууллагад нөө хүний сул оронтой байхгүй гэдэг ажиллая. Сул оронтой байхгүй. Ее, оны өмнө 700-ад гаруй одоо юу авсан байхгүй юу? Оронтой ингээд хүмүүс авсан. Бүр илүүдэлтэй байгаа юм уу цагдаагийн салбар? Damn. Бүр цагдаагаар бялхаж байгаа юм биш те? Тийм тийм. Дараа дараагийн төгсөлт нь одоо ингээд бүгд төгсөж одоо ингээд ажилгүй нөөцөнд байгаа гэсэн үг байхгүй юу? Та одоо ажилгүй байгаад байвал та хэд яах вэ? Тэгэл ажлын сул оронтой гарал тэгэл дуудана. Дуудахгүй л тэгэл одоо ингээл нөөцөндөө байж байна гэсэн үг. Damn. Тэр оронд одоо юу хийх вэ? Одоо тэгэл болж игэл одоо яг үндсэн ажилд орлоо тэр өөр юм хийдэг ч юм уу. Зүг зүг цагдаа ч нэгт амар олон янз үздэг. Дотроо энэ чинь эрүү, замын цагдаа тий? Чи аль нь? Би одоо харин юугаар орон цагтай мөн нөгөө л нийт хэв журмаар. Баж нийтийн хэв журам гэдэг чи юуг сахиулах вүлээ? Олон нийт аюулгүй байдлыг гэдэг одоо нөгөө эргүүлэн цагтай маг байдаг шүү дээ. Зүг зүг. Яа битүү согтуу гарууд маруу те. Номер согтуу одоо согтуу хүмүүс чинь номер 7 гэж нэрлэдэг байхгүй юу? Аа номер 7. Ээ. Хүн согтуу явж байгаа юм бол шууд номер 7 гэж дуудаж болох юм байна шүү дээ. Бүлийн хүчирхийллийг орж ирсэн хүмүүс номер 4 гэдэг байхгүй юу? А гэр бүлийн хүчирхийлэл номер 4. Аа гой код яриатай болсон шүү. Гэр бүлийн хүчирхийлэл бол номер 4, согтуу явж бол номер 7. Ээ. Nice. Nice. Номер 1. Юу номер 1 ээ? Ерөнхийлөгч. А тэгээд номер 1 гэдэг чи ерөнхийлөгч тэгж ярьд юм уу те? Одоо цагтаа нар чи яг хоорондоо ингээд иргэдээс цаавар одоо юм кодоор ингэж хоорондоо ярилцдаг байхгүй ярьдаг. Чи улсын нууц задлж байгаа юм шүү. Стрим хийгээгүй бол тэгэл задрахгүй шүү дээ. Shit bro, бидний 30 мянган үзэж шээ. Гайхалтай. За. Аа төлөөрснэрс. Та одоо ямар машин унж байгаа юм? Хөө ганц юм байна. За миний машин унах нь яг хөө. Гэтэ ер нь та хэдийн хувьд одоо эрэгтэй хүн яг ямар машин унж байгаа нь ер нь хэр чухал юм? Тэгвэл ямар ч машин унсан тэгэл гоё арчлаа цэмбигрэл унжил явал ямар ч машин унсан хамаагүй шүү. Гэтэ ингээ би залуучуудыг харахаар ингээд надаас дандаа тэгж асуудаг зү. Ямар машин унд, ямар машин унах юм мэдгүй. Тэрийг амар чухалчлаад байна. Тэр одоо шинэ гоё машин унвал юу нь гоё? Одоо яг одоо ухаанд одоо нэгнээс арай илүү үнэтэй машин, гоё загвартай машин ундаг ч юм уу те. Нэг тиймэрхүү сэтгүүнрээ жоо оролдог ч юм уу. Тэгэл яг гоё цэмгэр тэгэл арчлаа унжвал тэгэл ямар машин унах вэ нэг асуудал шүү. Аа за тэгвэл тэр уралдаан руу н орё гэвэл гоё машин тавьж бас орох хэрэгтэй юм байна шүү дээ. Ер нь л тийм л да. Ааха, статусны тоглоом байх нэ. Yeah. Би ч одоо явган гэж хэлэх нь хайш, UB caption гэж хэлэх нь хайш. Тэгэл бийждэг штэ. Нэг асууч. Мм. Омо ТV орж одоо стрим хийдгээр ер хаанаас ингэж гарч ирсэн. Ингэсэн. Стрим хийсэн. Тэгэдсэн чи хүмүүс оме оме ор гэдсэн. Тэг би юуг нь мэдэхгүй. За тэгээ орлоо. Тэгээ орсон чинь тэр стрим цацагдсан чинь зүгээр 2 3 хүнтэй ярьж байгаа видео зүгээр хэдэн сая views авчдаг бацсан үе. Аха. Тэгээд би лосол мослыг харсан чинь лосол чинь зүгээр бараг ширээ балбаал энэ намайг зогсоох юм гэсэн чи зүгээр subscribers дээр зүгээр Хин намайг хориглох ингээд. Тэгэл тэгэл би харангууд өө энэ за оме дээр юм явж байгаа харилцаанууд хүмүүст амар гоё байгаа юм байна даа л гэж бодсон. Үзүүштэй байгаа юм уу? Би өөрийг чинь хавьд тэрэг ороод биш стрим хийж байгаа. Яа зүгээр яг хуу зүгээр трендэд дагаад зүгээр сонирхол үзэж ин дөө тэгэл гоё үлээ. За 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 хоёр амжилт. Баярлалаа. Дэмж. Аа shit дэмждээ шүү гэж хэлэхээс нууцлаа. Ай. Ай. Аа. Тарыг бодож. Ай. Аа. Ай. Зэрэг. За зүгээр бүжгэлцгээе. Аа. Ба. Өө. Аха аха яаж Ямар ядаргаатай би та хэдтэй хитгээд харах уу? Хоёр дахь дарж байгаа. Хөөе. Зайлаач. Аа тийм ядаргаа. Яах га эргэлдээд байгаа юм бэ номыгаар. Бороо удах болоогүй юм уу? Гэхдээ чи өөрөө унтах болоогүй юм уу? Агц юм уу? Та хэд бүр ядаж гэртээ орооч хөөе. Гэрийнхээ хажууд л байна. Та хэд яд ингэ машинд ингэ үнэ уугаа суугаад байд юм уу те? Гүү. Юу үнэ тийм ямар юм бэ? Байж та хэд хэдтэй? 17. 18. О байж чи нөгөө түрүү чи уйлдаг залуугийн хажуудлын залуу шүү дээ. Аа. Тэ энэ уйлдаг нь энэ. А чи ясны хаягдсан учраа олцсон уу? Эсвэл яач юу болч яга инээ чи одоо? Олсон. А учраа олцсон уу? Өө ийм хурдан те. Салаал уйлал нийлээл инээчдэг нац. Йоо дорой юм а нэр. Залуу гэж. Йоо эдгээр бүр галзуу галзуу. Тэг нэргээс нийлж байгаа юм уу? Нийлцээ. Нийлээгүй нийлээгүй. Аа тэгтээ Мэдгүй санахаа болцсон. Мэдгүй энийг л шүү дээ. Ир хүн. Ир хүн. Мундаг. Ир хүн. Бро одоо ерөөсөө одоо ерөөсөө энэ ирчээр биш үү заяа. Ерөөсөө эмэгтэй хүмүүс болж уйлахгүй шүү за. Окей. Манайхан яахын үргэлжлүүлээд ах уу? Хэр байна? Вау гэж юу гэсэн үг юм бэ? Зүгээр таныг шүтдэг юм л та. Худлаа яриад. За яг хоо дагдаг. За наа шүтдэг бол миний төрсөн өдрийг хэлчих. Аа? Миний төрсөн өдрийг хэлчих. Төрсөн нэрийг Төрсөн өдөр. Аа тэрийг чинь би яаж мэдээ. Төрсөн нэр тэгвэл ядаж. AI-тай нэг бичлэгийг ч мэл үзсэн. Вэй вэй. Читата видеого. Юу л нөө AI амар хөгжсөн гэдэг нэг камер шаардлагагүй юу юу гэл. Аа тэрийг үзсэн юм уу? Та тэр читата видеог үзсэн үү? Арай үзээгүй. Арай үзэж амжаагүй байгаа. Зүг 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 зүг. Аа наа чи бол танихгүй залуу нөө хийм бүүмэд. Анх удаа харж. Муу. Гэмстэй. Гэмстэй. Мэдгүй би бол наа чи хийн харид нэг халдсан залуу шүү заяа. Амар нэг халцаак байх. Үгүй би сайн зүрх дарсан баха. Чи сая халзаак юу гэсэн бэ нөө сая? Халцаак. Оо за за. Аа тий наатаж бол хараагүй юм байна уу? Өстө танихгүй залуу байна. Дахиад харъя да. Дахиад харъя гэнэ. Нэг юм халзаах л шүү дээ. Мөн л штэ. Малгаал өмс. Тийм малгаал өмссөн болохоос. Хөөрхөн байна. авчихгүй юу? Хөөрхөн байна, хөөрхөн байна, хөөрхөн байна. Амар хөөрхөн харагдчих. Хөөе. Хөөе яха. Юм асууя. Та жилийн 400 сая төгрөг лөө нэм үү? Мэдгүй нэг комедиан дэр нэгсэн байсан. Чи чи нэг сар жил сар тэгсэн байсан шүү. Яаж ингэж амар хоолоод байна? Би туршлагаас хуваалцаач. Окей, сонсгоо. Ерөөсөө л бизнес юм. Бизнес хийнэ гэдэг нь юм зарнаа л гэсэн үг. Зархаасаа хэзээ ч ичиж болохгүй. Бизнес хийхээр хүмүүс хамгийн хичээд идэх байхгүй юм зарж байгаас. Хичих нүрээ илгэндээ нааж байгаа л юм зарах л хэрэгтэй. Та явж байгаа над хувцас чинь ашиглаж байгаа гар утас компьютер бүх юм чинь хэнийг нь чам зарсан те. Тэр чи тэр зардаг талд нь гарч ижил чи мөнгө хийгээл дуусаа. Хамгийн амар лайв хийж байгаа юм биш. Yes. Хэдэн үзэж байгаа вэ? Наа үс. Ээ. Яадаг хэвчтэй юу гэнэ вэ? Сая намайг юу хүч вэ? Үгүй таныг хэлээгүй бро. Йоо би бүр яг орж ирэх болоход хүн стаал гэдэг ямар хэцүү. Харин амар эвгүй таарлаа тийм ээ. Тэглээ хөө. Юу энэ даа хөө. Тайм даа хөө. За нэг амар гоё санал байвал яах вэ? За саналаа хэлээ шууд сонсъё. За за нөө юу юм зэ? Хурдан зэ. За. Тэгээд хэрвээ би алвал галзуу онцоо. Хэрвээ би алвал одоо таны амьдралаар нэг өдөр амьдрна. Тэгээ хэрвээ би алгах юм бол нэг өдөр одоо ганцаараа ч юм эсвэл найзтай байж болно. Нэг өдөр боолч юм болно. Тэгээ ерөөсөө тэрийг хий, энийг хий. Тэгээд хэрвээ одоо ингээд би алаад ингээд одоо ингээд таны амьдралаар нэг өдөр ингээд амьдрч амьдралаа гэх тэгэхээр та ингээд влог хийж мэгээд ингээд янз бүрийн амар тийм гоё контент гаргаж болно. Ер нь бол тийм айгүй win win situation. Гэж бодож. Байж байж. Эхлээд царигч харъя. Царигч харъя. Юу царай тийм чухал юм боо? Царай чухал шүү дээ. Аа зөө. Аа за уушлаар юу шаахгүй байна гэж. Отлаа. Эрэгтэй уу ямар царайны сайхнаар цай сүлэх биш үү миний өгш. Тийм шүү дээ бро. За хуруудаад галзуу ганц хуруудаад би алвал чи миний боол. Нэг өдөр, бүтэн өдөр. Ааха. Хүссэн юм хийн. Хүссэн юм байна. Юу ч хүссэн болно. А чи ялах юм бол чи миний нэг өдөр амьдрна гэдэг нь яг яах юм? А тэгтээ тэр таны нөө мөнгө төрөж өрөөд яаж яахгүй. Зөөр нөө нэг өдөр одоо ер нь яа ер нь ажлыг чинь ингээд таны одоо ингээд заавраар чи хийж болно. Эсвэл янз бүрийн юм хийж болно. Ер нь бол айгүй сонирхолтой. Тэг ер нь чи ялгсан чамд ер нь бас би. Чи юм сан. Тэгэж бигээс чатнаас сууд guys яах вэ? Хусах уу? Юу гэж бодож байна та? Chat chat W chat. Guys юу гэж бодож байна? Манай чатнууд чатах хэлтэй. Хусах уу дими юу? Нэг өдөр миний амьдралаар амьдрна хэр чин скул дээр кол орох юм байна, борлуулалт хийх юм байна, контент хийх юм байна, AI дээр ажиллах юм байна, гурван хүүхдээ харах юм байна, шонхор хооллох юм байна, банхар тижээх юм байна. Мөн үү? Ер нь бүгдээ чаддсан дөө. Аа. Энэ амархан юм шиг шаачин те. Энэ бүрийг яг гоо тэгтээ тэгэл хичээн шүү дээ. Тэгэл таны заавраар л гэсэн л байгаа юм байна л та. Пол ав гинэ. За би пол авах тий заяа. За тэгээрэй бро. Ер нь айгуу тийм W community л гэж боддоо шүү дээ. Тэгэхээр юм. За бас дээдлийнх нь хус доотлийнх нь дими шүү. За сонгороо харъя. Don't disappoint me chat. Димидэ гинэ. За жорой жорой жорой. Fuck 75% хус гэж байна. 77 75 W chat. Аа fuck бэста чи миний өмнөөс контент хийнэ. Төөгөө 116 дээр чи стори хийгээ шахах юм уу те? Мэдгүй ер нь юу ч хийж болно шүү дээ тэгэл. Гинт чи гарч ирсэн кол мол ороо шахах. Йоо байж байгаа яа. Гинт манай гэрт орсон заяа маяа ухаал дууж. 1% яг чинь бүр нь тэрх байх уу. Аа За шаа шаа. Юм гай гараад ирээ. За за хусъя. Байж байгаарай. 1 3 штэ те. Тэ. 1 2-ын 3-аа гээд и дээр үстэй. И дээр үстэй. Ой байж байж. За. Аа яар хэцүү вэ. Чи миний данс манс руу орохгүй, мөнгө төгрөг өрөхгүй. Орохгүй орохгүй. Тийм байхгүй. За, и дээр шүү. За. 1 2 1 2 3 И. Fuck! Oh! Shit. Yo yo yo. За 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 би чи ингээд төөгөх болчих юм уу те. Ямар сонирхолтой юм бэ? Гүйлэг ихнийх дээр усуулцдаг нацаа юу вэ? Хайр сайхан юм бэ? Үгүй. 3 биш юм Монголоос 3 биш байсан юм. Үгүй галзуу ганц гэдээ ярьсан шүү дээ. Галзуу ганцаа. За чи юу хийх юм миний амьдралаар тэгвэл? Нөө мэдгүй тэгэл таны завраар тэгэл нэг ярьж байгаа л нэг өдөр тоглож байгаа тэгэл ерөөсөө өглөөнс орой болтол тэгэл ерөөсөө тийг ингээ ингээ тийг ерөөс бүгдэн шүү дээ. Яна чи яг миний амьдралыг нэг өдөр өдөрдөө би яг маргааш дампуурах байхаа гэж. За. Дампуурахгүй би таны влогийг үзэж байгаа юм чи барыг мэдэх байхаа. Тийм үү. Ста маргааш нь ирсэн чи гэр орон байхгүй, нохоо мохоо үгцэн, шонхор нь шонхрын 50 уулзсан. Өссөн юм чи бас. А зүр зүр яг уу. Би ер нь гайгүй хаа. За, Instagram чи юу юм? Чи чатан дээр биччих. За, би айдаа бичээ. Яа, би юу хийж байгаа юутай хутгалтчваа гүлэг. Айгу гоё болчихлоо шүү дээ. Яй. Яасан. Fuck. Ер нь айгу гоё байлоо. Чамд л гоё гоёз. Айц надад л гоё л. Бэжэ. Бро ийм хаяг гарч ирэхгүй байх юм. Чи над руу DM бичиж чадах уу? За би танилуу DM одоо биччихэ. Тэг. За. За тэгээд яг одоо биччихнэ үү? Аа би яг одоо өөр хувцаар орцлоо л та. За чи тэгвэл дуусаад шууд бичээрэй за. Дуусаад би шууд бичээ заагаа. За. Окей. За. Яа. Хай. Хүзүү хугарлаа ёо. I told you димиг нэ харин тимээ үнрээ чамаас. Oh fuck юу баахан гомо shit вэ хөөе. Юу юу баахан сосискны пари вэ? Йоо юу бананы хаант улс вэ? Гүлэг юу харт. Болоо. What just happened? I know Yes. you. I know you. Yes. Хүлээж та. Чи бүр албаар орж ирсэн юм байна те? Аха. You and Brody. За нэг гоё юм байна танаас. За. Надад яг Хуруудахгүй шүү. 130 доллар байгаа. Хуруудахгүй шүү. Үгүй хуруудахгүй. За. Надад 130 доллар байгаа. За, скүлдээ 130 доллар байгаа. Тэгээ тэгээд татаж чадахгүй байгаа гатсан байгаа. Бро 2-7 хоногийн дараа орчин. Наа чи payout руу н орж уу? Харин тэндэж он нөгөө аккаунт асуултаа. Тэгээд асаа нөгөө 5 минут скул орсон шүү дээ. 11 тэгэж авах гэж тэгэж чадсангүй. Байж яриан сонсох зүг нэ. За байна уу? Аа байна одоо. За. Ингээд асаа скул авах гэсэн чадаагүй байхгүй юу? А за. Тийм. Тэгээд энэ скулийн мөнгөөрөө юу гэх юм. Таач болт юм болоо. Скулийн мөнгөөр яаж болд юм? Аа дотор нь байгаа payout аваагүй байгаа мөнгөө шууд шилжүүлээд орж болдгоо гэж юу? Тийм. Болохгүй. Над мөнгө чинь ихтэй бүр удахгүй ороод ирнэ. Чиний payout руу чи орж уу? А тэрийг нь одоо үсээ үтсэн. Энийг бүр таг мачаа тэгээд таны сая лавыг үзэж байгаа тэгээд өмнө нь үе таны аккаунт эвлээд хийсэн болоо тэрийгээс унаад Тэгээд хараа чи payout-н дээрээ зүгээр хамбакныхаа дансаа өгөө шууд өөрлөгөө withdrawal хийгээд татчих. Мөнгө чи угаас 7 хоногийн дараа ороод ирнэ. 7 хоногийн дараа орж болж байна. Маргааш уулзмаар байна. Маргааш уулзмаар байна. Тийм надад бүр зөндөө ярих юм байна тэнтэй. Тийм. Одоо вайп гэдэг а та нөгөө чат хэлсэн чинь хэлэхгүй. Аа. Гойдоо сая дипэж гэсэн байхгүй юу? Мм. Тийм тэрийг халдаа. Тэгээд ерөнхийдөө та байхгүй болсон юм. Зөв хаус. За инги bro. Чи зүгээр live үзэж байгаарай заяа. Угаасаа дахиад зөндөө юм гарч ирэх бах. Тэгээд payout-а ямар ч байсан данс руугаа withdrawal хийчих мөнгө ч ороод ирнэ. Тэгээд дараа нь бол. Тэгэхдээ одоо хахаа одоо аккаунт мөнгөдөө татаагүй заяа. Тэгээд энд бодох. Тэгэхээр чи манаш уулзсанд ормоор байгаа юм байна шүү дээ. Тэг бо аим яаж хийж байгаа ормоор байгаа. Яаж хийж байгаа? Чи клип тастаж чадах уу? Одоо bro надад ашиглаж болох ямар skill вэ? Надад нийлүүлж болох ямар үнц нэ хэлтэй. Код AI юу гэсэн. Одоо Монголд гадаадд одоо юм бичлэг гэдэг чинь хүмүүс. Аа. Окей, AI UGC ads. Окей, өөр. Аа, код код бичиж болно. Окей, өөр. Энэ agentic AI. За fuck it. Учрыг нь олъё. Над руу Instagram оч би чамаар хаяг нь явуулчих. Зүгээр над руу DM me right now. Намайг гол нь бити харамсуулаарай. Би сайн нэг хүнтэй нэг юм хийж яг харамсаж байна. Харамсах. Окей, Instagram дээр DM бичих bro. Аа. Ийм хүсэл тэмүүлэлтэй залууд бол шууд ойлгомжтой биз дээ, guys, тэ? W is дээ манайхан чатан дээр. Яг нь талиг хийсэн лайн кинкэ болчихоо цааш та. Тэг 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 тэг. Тэгээ таны инсайт хийх чаа блендер сураад, 3D анимашн сураад, нэлээд юм сураад. Oh shit, энэ залууг хараа. Ийм вебсайт хийсэн ш төө надад зориулаад. Yo, look at this. Энэ залууг хараа. Ooh. Okay. Okay. That's WW bro. Маргааш уулзъя. Хинээс. Аа, байж би чам руу чатар бичиж байна. Цаг нь шүү за. Бити оцроор. Bro, хөдөлмөрч байна, амбицтай байна bro. Чам шиг хүмүүс угаасаа амжилтанд хүрнэ. Бити санаа зов. Oh my god. Ямар юм аа? Бурхан яасан? Хөөе, өнөөдөр чи арай Оми дээр сонирхолтой хүмүүстэй таарад байна уу юу? Аа. Хөө юу вэ? What the fuck? Энэ юу хийгээд байгаа юм бэ? Зайлээ чи хөөе хөөе. Йоо ямар тэгдэгсэн. Үе, Оми дээр ийм хүмүүс явчихд юм уу? Өө юу юу. За юу вэ? Юмгүй би сая миний нүд бузартчлаа. Яач вэ? Би бүр амар юм харчлаа. Яач вэ? Бүр амар юм харсан bro. Юу вэ? Йоо. Йоо аха. Яач вэ? Юу харсан бэ та? Би аха хуваалцаар бай. Йоо тэр кино. Юу харсан бэ та? А зүгээр ээ. Яасан байгаа зүгээр үү? Энэ нөгөө түрүүн байсан дух одоо бүр маск тавьсан юм чи төө. Саяны хөл бол зүгээр клиптэй. Энэ ганц залуу бүжигсэн. Hey yo. What's up man? Намайг хайж исэн биш үү? Гүү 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 гүү. Би бүр сая яг нэг хэдэн минут амраа байж ирсэн. Аха. Жохон хүмүүсийн affiliate хийж лайв дотор. Wait, яаж хаана юуны affiliate? А тэр тэрийг хэлэхгүй шүү дээ. Тэр тусдаа хэлнэ. За. Энэ ч өмгөл тэр бас юм ашиглана шүү дээ байгаа платформ. Аа за за. Байж та чи юу хийдэг? Надад танилцуул да өөрийгөө. Би одоо контент хийж эхэлж байгаа. Бизнес хийж байгаа. E-commerce руугаа, branded e-commerce руугаа. Аха. Байж гурууланг нь хийгээд байгаа юм уу? Чи зүгээр affiliate хийж гэсэн мангар их юм хийгээд шүү дээ. Алийг хийж байгаа. Аль аль бүгдийг дамжуулах гээд. Тэгээ давхар нэг оюутан тэгээ бас бүжийн тэмцээн тэнгүүтээ нэг юм жоохон ачаалтай. Байж ор bro. Чи 1% их юм уу? 1% үү байдаг шүү дээ. Wait. Нэр чи юу? Аа, Lucian Дүлгөө жуу ихсэн мэдж байгаа даа. Байж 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 би хараад тий да. Чи чатан дээр бичтэй нэрээ. Дүлгөөн те? Дүлгөөн баяр. Хойлоо чаталж байсан дөө. Байж байж би харуул таних гээд байна. Аа, олчлоо. Дүлгөө Joy гэд мөн те? Тийм үү. Аа, байж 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 би чамтай чаталжсэн хараад тий да. Чаталжсэн чаталжсэн. Мм. Мм. Тий. Ер нь бол наад наад наадах ч юм бол нэг юм лүүзер гаяа наадах хай наадах март бүтэхгүй шийд наадах юуг нь хард ичмээр. Ичмээр. Байж би чи Instagram руу чараад Instagram ч ороод. Instagram ч байхгүй шүү. Instagram чи юу юм? Instagram уу Instagram одоо солилцоо энийгээр болцсон байна. Аа гэтээ одоо энэ дээрээ би яг нөгөө бүх сетапуудаа бэлдсэн одоо ер нь дараа 7 хоногоос бүр хүн амир контентуудаа цацгаад илсэн байна. Ааха. Энэ дэр одоо жоохон Байж чи одоо энэгээр тэгээд юуны контентууд хийх юм? Бро чи давт юм шүү. Танд юм уу? Оо чи амьд уулзсан дээр ирсэн байсан шүү дээ. Амьд уулз байсан шүү дээ. Хэлгүй яах вэ? Оо ээ санчлаа санчлаа. Юу шүү дээ. Одоо нөгөө галтгооны нөгөө молекулар хоол. Хүмүүсийн нөгөө нэг энгийн нөгөө хоолыг чинь химийн төвшөнд хийдэг. Тийш дээ, тийш дээ. Чи надаас яг би нөгөө цаатлын өрөөрөө орж байгаа зам зогсоож байгаад асуусан шүү дээ. Монголд хоёр хүн байдаг тоогочтой. Яа, яа, санчлаа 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 одоо сансан шүү. Стримтэй байгаа юм уу? Стрим хийж байна. Оо тийм үү. Би сая яг хичээлээ үзэж байгаа л цаа нэг жоохон амсгий даа. Чам хүмүүс үзэж байгаа үзэж байгаа. Окей. За юу ярьж болох вэ хоёлаа? Сон сайхан. Яа л та чата бүр бүтэн роуст хий л та. Fuck. Чата роуст хийя. Чат наач хэдэн үзэж байгаа юм? Одоо 235. 235 лүүзер шийдүүд биш үү? Одоо бүр наад бол чи яагаад ах уу бүр хөөе. За та нэг юм бодохгүй бол энэ залуу чи хөөе. Нэг юм байна зөө. Би яагаад шалтгаан хэлээ зөө. Та яг одоо юу хийж байна? Төөгөө ахынд өөр affiliate өөрийг нь төөгөө ах гарч ирж байгаа зөө. Би энэ чинээс зүгээр та намайг байж гэж бодож байна. Би бас энэ өөрөө гарч ирж байгаа зөө. За байж энэ залуу бол бүр арай л амар шаачлаасаа хөө тэгж болохгүй те. Жара согтуу юм шүү. Йоо. Чи яага бомболцоод байгаа юм? Аа зүр санал нь Аа ёо би бүр өөр юм хийгээд байгаа юм болоо гэж бодлоо шүү. Ёо энэ омер чи ямар амар газар уу гэж бодчихсон яг. Хүү яг харах гэж шүү. Арайч тий. Ёо энэ зүгээр юм. Энэ зүгээр ирчүүдийн платформ. Ганц юм асууч, ганц юм асууч. Э надаас уу? Тий. За. Орой эрт унт. Бэ таарси. Хүү. Сая тухтаасан шүү би. Одоо тухтаахгүй. Уучлаарай. Чи яагаад тухтааж байгаа надаас? Аа. Юу гэж та намайг итгэхгүй нэг одоо хэлж мэдэхгүй маа. Чи яагаад шөнийн 2 цагт гэрээ шөнийн 3 цагт гэрийнхаа гадаа ийм цамцтай байгаа юм? Нөө гэрээ тайлбарлаа. Би тайлбарлаа. За чи тайлбарлаа. Би таксинд явъя гэж бодоод тэгээ зориулаад нэг ийм альбом маягаар утсан байхгүй. Таксинд явхад альбом маягаар утсан. Ажлын ярьсанд орох юм шиг. Гүү зүгээр тэгж үзье гэж бодоод яах вэ? Ямар эд тэгээд. Окей, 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 окей. За, за юу вэ да? Оо, нам тавин дөө тэгэл. Йоо, арын залуу бол зүгээр миний ихэр шиг яаж төө. Хоёул бүр хамаатай юм шүү. Яаж юм бро? Мэдгүй нүд мүд энэ ер нь уртлаас харуул яг адилхан шагаад юм шүү. Энэ монголчууд тэр ингэж таардын шүү. Минь санаа маа. Тийм те, энэ минь те. Окей. За, танаас нэг юм асуучих заяа. Шууд асуу за. Асуучих хэрэгтэй. Бараг та бараг бичлэг хийх зах уу? За. Одоо юм 19 юу яг юу зөвлөх вэ? Одоо юм AI англи хэл дуусаа өөр юу ч байхгүй. За уучлаарай. Би бол бас наснаас олон сонссон олон. Үгүй тий хийгээч дээ. Та хэдий ганц асуудал чи хийхгүй гоос дээ. Хийгээд бро би өнөөдөр өдөржин би хүргэлтэнд явж хагаад би одоо би хүргэлт хий гэж хэлээгүй штэ. AI англи хэл. Би одоо яг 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 доллар босгох болох гэж байна. Яасан манай нэг найз манай нэг найз 1%-д орсон байхгүй юу? Тэгээд намайг ураад 40% 40% нь баг хямдруулаад намайг орж болно гэж хэлсэн гэсэн. Fucking бүр те юу болчихоо бүр нарийн бүр систем үүсээд гэж. Окей за. Тэгэхээр би танаа найз чинь уушаага бүр тасраа унчлаа шүү дээ. Юу болчихсон? Гөө байх шүү байх шүү. Зүгээр. Bro, нэрнг суу тоглоомч AI Англи. Би school дээр байгаа хичээлүүдийн бүгдийг үлдээ дуусгана. За юу ч гэсэн англи л бүр байнга судалж байгаа. Гэхдээ AI тал дээр бол жоохон нусан жапак байгаа маа. ChatGPT-гээс машин 100 хэд иддэг вэ те. Тийм л асууж байгаа байхгүй. За, юу буруу шүү. Арай нэг зүгээр л ашиглах ёстой байгаа юм л та мэдээд байгаа. Гэтэ яг газартаа буухлаар асууж байгаа юм нь тэр машин 100 хэд иддэг вэ ч юм уу те. Хуцаад байгаа юм бэ. Oh fuck манай дараагийн үе бүр яг ChatGPT дээр шааж. Яана танаа үе. Чи хэдэн оных юм бэ? 7 оных. 7 оныхоо fuck. Аа. Аристэ. За, sorry. Зүгээр асуудалгүй. Аа, тэгэхээр одоо яах вэ? Байж хоёул яриад чи цаашдаа яг амьдралаа яг яах чинь одоо яг хоёул юу их үү? Гөө одоо бүр надад бод амьдрал бодогдоод байгаа байхгүй юу? Би ингээд их сургууль сурж байгаа юм л та. Юугаар сурж байгаа? График дизайн. За. За бас за ер нь би тэгтээс ингэж үзсэн байхгүй юу? Одоо энэ мэрэгдлээ шүү дээ. Удахгүй яг алга болно заяа. Алга болцсон гэж. Өө. Угаасаа энэ яг бүр AI-д бариад идүүлээ гэж бодоод байгаа байхгүй юу? Эцээ үжи эцээ сая cloud design-ыг 2 хоног юм гарцсан бро. Та чиний мэрэгжил чи хог дээр үсэрсэн ба. Тэгээс Монголд гайгүй гэж боддог шүү дээ. Яасан үгүй юу? Адилхан үгүй. Яг Монголд яг зөв яг зөв ярьж байгаа чи одоо. Монголд ихэнх бизнесийн байгууллагууд ойлгохгүй байгаа дэр нь зүгээр AI-аар ажиллаа илүүлээ зүгээр зараад байхад чи зүгээр хаагш. Харин тий. Тий, үнэ. Тий шүү дээ. Одоо би ар бүр тийм юм мэдэн заяа. Маркетинг ажилтан за захирлаасаа 2.5 сая явдаг гэсэн чи яаж ийн гэж нөхөр зүгээр бүх ажлаа AI-аар илүүчээ зүгээр захирлаасаа мөнгө аваа суугаад байдаг. Тэгэл. Damn, юу вэ? Тэгэхээр чи бүр амьдрал бүр дэндүү easy болцсон гэсэн үг үстэй. Yep. Ер нь бол. Яа тэр захирал нь 50 нэмэх настай хүмүүс AI ойлгохгүй байгаа учраас чи ямар гоё юм ийсэн. Чи ямар мундаг юм. Чи ямар их ажил хийж байгаа л гэдэг байгаа. Тэгээ нүд нь юу ч хийхгүй. Гэхдээ ингээд монголчуудыг одоо ингээд гадаадууд AI ашиглаж байгаа юм заяа юу. Гэхдээ зүгээр нэг кино мөн дээр толгой молгоо солиод хийчихдэг шүү дээ. Тэгэхээр бүр яг зураг авалт хийцэн шиг харагддаг шүү дээ. Тэгээ нэг монголчуудын ашиглаж байгаа нь тэгэхээр нэг арай нэг жулдаад байгаа хгүй. Тэр нэг оруулж ирсэн нэг хоолой гэдэг та нэг Монгол AI хоолой гэдэг. Нэг Google View 3.1 дээр гардаг хоолой юу? Нэг эрэгтэй хүн нэг ойлгомжтой, эмэгтэй хүн нэг ойлгомжтой, эмээ болгоно нэг адилхан тий. Яа. Тий. Монголд мэдгүй одоо тэрийг яг хөгжүүлж бол үгүй ямар нэг гараад байгаа. Бага бро. Тэр хүмүүс ихэнх нь Seedance 2.0-ыг 2.0-ыг ашиглахгүй байгаа. Ихэнх нь Google View дээр гацчаад байгаа байхгүй. Google View яг Монгол хоолойг яг адилхан гаргадаг. Аа зөв. Зэ. Өнөр нэг сүүлд Житаг имжлэг оролцсон хэсэг шүү дээ Монгол орноор. Тэр хэр байсан? Тэр бүр үнэхээр галзуу. Тэр бүр ялгагдгааргүй л. Тэр бол үнэхээр ялгаагүй. Let's go. Тэр тэ галзуу илээ. Хөө чи тийм хийх үнэн easy ш bro. Fucking зүгээр цагийн ажил. 2 цагийн ажил. 2 цаг гэж юу? 2 цаг. Тэгээ тэр видео хэдэн views авсан гэж бодож чинь чи? Аа, ер нь нэлээд байсан шүү дээ. 40 мянган реакц авсан юм. Bro, сая views. Өдөрт сая views. Өдөрт сая. Аа, өдрийн дотор сая гэж юу? Yep. Тэгтээ худлаа шаашлаа. Sorry юу нэг. 976 гэнэ. Аа, 43 мянган лайк. Гэтэ өчигдөр оруулсан видео, өчигдөр яг 24 цагийн өмнө оруулсан саксны видео нь морьтой сакс 906. Биш 609. А тэрийг харсан шүү. Тийм шүү дээ. За өөр чи нам тавина дөө. За би чамд яаж тусалж болох вэ? Fuck. Юугаар тусалмаар юм бэ чамд? Нэлэлтэй. Харин чамд юу хэрэгтэй вэ? За жоохон бодъё л та. За би нэг хүслийг чинь биелүүлэе гэвэл чи юу асуух юм? Гэтэ зүгээр шалтан мөнгө асуухгүйгээр. Шалтан мөнгө асуухгүйгээр үү? Тийм. За жоохон бодоод байж гараа. ChatGPT-г асуух юм уу? Байна. Надаас машин 100 хэдэн литр бензин иддэг юм шиг. Үгүй. Нөө. Би Би ерөөсөө энэ омер руу орж ирэл хүн болгон туслаад явах юм шиг байна. За би яг нэг бодлоо. Энэ ихтээс баг мөнгө гуйж байгаа те бүр ялгаагүй сан. За сонсъё. Зүгээр сонсъё. Би 1% оруул яах вэ? Болно. Гол нь ороод үр дүн гарах юм уу? Үр дүн гаргах юм уу чи яг? Би гаргана гэж бодож байна. Гарахгүй бол би яах юм? Аа. Би тэгтээ үнэхээр гаргана гэж бодож байна. Би тэгтээ гаргахгүй гэдэгт бол бас итгэлгүй юм л та. Тэгтээ ганц ганц юм байна bro. Чи одоо орж ирлээ шүү дээ. Бид нар шамд AI зааж өгч чи AI-ийнхаа subscription-ыг дахиад төлөө дахиад доллар гаргана шүү дээ. Тийм. Тэрийг өөрөө гаргах чинь. Тэр бол өөрөө гаргах чинь. Тэгснэ 1% юм мөнгө гаргахгүй гэж. За за тэрний мөнгийг гаргачих юм байна. Үгүй тэгтээ би яг 1% бүр анх шатны мэдлэггүй л юм л та. Зүгээр юу байгааг нь ч мэдэхгүй байна гэж юу? Тийм. Гэхдээ яг найзгаа хараад тахлаар энэ бүр яг үнэхээр яачаад байгаа байхгүй. Энэ бүр яг амьдралаа олох гээд байгаа байхгүй. Бүр турж мураад бүр харагтаад байгаа байхгүй надаа. Яасан гэнэ. Найз чинь бүр тураад нүднээс гараад яг амьдралаа олох гээд байгаа юм уу? Тийм бүр яг олох гээд байгаа байхгүй. Харагдаад байгаа байхгүй. Нүдэн дээр өөрчлөгдөж шагаад байна. Өөр өөрчлөгдөж байгаа байхгүй. За ер нь ойлгомжтой гэж бодоол. Би чам 1% орууллаа. Чи сарын дотор үр дүн гарахгүй бол би чам яах юм? Хажуугаас нэг юм шивдсэн ч. Нэр шивнээд шүү. Мэдгүй та яалах гэн тэгвэл. Би одоо ямар хурга тастаа тарав болно гэлтэй ч. Чи машин барьж чадна гэсэн дээ. Биш машин барьж чадахгүй лөө. Аа, машин барьж чадна. Жолооч хийж чадна. Жолооч хийж чадна. Жолооч бол хийнэ. Тийм. Гэтэ үнэтэй машин унаа шүргэж мөргөчихгүй. Аа, шүргэж мөргөчихгүй. Гэтэ би бол амар том жип бол барьж үзээгүй. Яг уу чад та надад хэлдэ. За би брог 1% руу авчаа 1 сарын хугацаатай. Оронд нь юу авах юм? Эсвэл үр дүн гарахгүй бол юу авах юм? Бро би чатнаас суугаад байж байгаарай. Гэрээ цэвэрлүүл. Ажлаа хийлэг. Үр дүн гарахгүй бол хөмсгийн хус. Үсийн хус өөртөө адилхан болго. Чадахгүй бол 7 хоног шууд жолооч. Тайган болго гэнэ. За энэ арай арай. Тайган болгочвол яах юм бэ? Амьдрал яах юм бэ? Үр хөвгт яах юм бэ? Үр хөвгт яах юм бэ? Үр удам яах юм бэ те? За бро инги. Надад нэг санаа байна. Чи үсэж харъя да. Окей, тохирё. Дийл хий. 1% руу авъя. Сар хичээл үзнэ. Тэгээ чи яг хийх ёстой юмнуудыг хийн. Би чамд эдрэг эдрэг хийгээ явуулчихна. Чи хийхгүй байх юм бол даалгавраа хийгээгүй байх юм бол үйлдэл аваагүй байх юм бол үсэж уусаа. Бүр бро бүр fucking муу молцож хараа ултай биш шүү. Бүр вакс дуулна бүр мулцсан болно гэсэн үг үстэй. Юу гэж толгой вакс чийдэн тийхтэй байгаа ч. Үгүй бүр мулцсан гэж. Муу мулцсан. Бүр претгэр. Окей, за баярлаа. За. За. Над руу IG-гаар имэйл явуулаад. Таны IG ч үлээ. Шаалта. Үгүй тэр. За би яг хинтээ юу барьчваа? Энэ яг энэ би яг буруу хийгээд байгаа шиг байна. Үгүй би ингэсэн рилж үзээ. Гэтэ яг нэрийг харж амжих. За. За эндээс авчи би. Аа за за ойлгомжтой. За за энийг яачаа бичсэн шүү за. Тэгээ бичлээ шүү за. Энийг яачаараа мачраа чи ямар том юм бэ өө. Угаасаа стрим явж чи угаасаа клиплэгдээ чи маргааш бүр зүгээр хот болон дуус. Ой за за за. Bro чиний IG чи юу юм? Над руу юу гэж хэлсэн юм? Аа одоо миний утас энд байгаа хгүй. Тэгэхээр яаж байгаа? За дуусчаад бичээрэй. Дуусчаад бичээрэй. Өөрөө алгуулчих уу? За. За. Okay. Омэ бол